Ганц сайлын үнийгээ гадны банкнд барьцаанд алдчихгүй тулд эрх мэдлээ хэтрүүлсэн хүмүүстэй хариуцлах тооцох асуудал яригдж эхэлсэн. Гэтэл Justin Batkuгийн тарьсан балганд ганцхан эрдэнтер дуусаагүй бололтой. Түүний өмнөөс Төрийн банк ч бас 51.5 тэрбум төгрөг төлөх хэмжээнд хүрээд байгааг Төрийн банкны гүйцэтгэх захирал Баярсайхан мэдгэцсэн нь товчтой харлыг татсан юм а. Эрдэнтийг барьцаасан хуурамч баталгаа шигээ бас тухайн үеийн хадгаламж банкнаас хуурамч баталгаа гаргуулсныг нотлох баримтууд нь хангалттай байхад дүүргийн шүүхээс нэг талд үйлчлсэн шийдвэр гаргаснаас болж юм хөө одоогийн төрийн банкнд өрн дураад байгаа юм байна. Justin Batkuгийн зээлсэн 51.5 тэрбум төгрөгийг төрийн банк ч бас өмнөөс нь төлөхөр болжээ. Ингэхдээ Африкийн стандарт банкнд гаргаж өгсөн хуурамч баталгааныхаа аргыг тухайн үеийн хадгаламж банкнаас гаргуулсан баталгаан дээр ч бас дахин ашигласан гинэ. Хамгийн сонирхолтой нь Алтчин группийн алтан захирлын хүү Эдвард Сүрнэн нь 2013 онд Сүхбаатар дүүргийн шүүхэд он саргүй нэхэмжлэл гаргахдаа 2010 онд 32.8 сая долларыг Just Group-д хадгаламж банкны гаргасан баталгаагаар зээллүүлсэн хэмээн мөнгө нэхэмжилсэн байна. Ингэхдээ хуурамч баталгаа бүхий нотлох баримтуудыг шүүхэд гаргаж өгсөн байсныг нь шүүх мэдсээр байж 2013 оны 10 дугаар сарын 18-ны өдөр Төрийн банкыг өрөнд оруулсан шийдвэр гаргасан байх юм а. Ерөөсөө Эрдэнэ төлбөрийн 51% холбоотой асуудлаар Эрдэнэ төлбөрийн захирал хуулийн хэлцээний дарга нартай холбоотой эрүүгийн хэрэг гүйцэтгэн шалгагдаж байгаа. Хэдэн хүн гэдгийг бол цаашдаа мөрдөн байцаалтын шатнд илүү дэлгэрэнгүй болох ба. Одоогоор бол яллагдагчаар татан шалгаж байгаа. Эдвард Сүрэн гэдэг хүн буюу одоо тэр алтан гэдэг хүний хүүхдэд 51.3 тэрбум төгрөгийг гаргах ёстой гэд шүүхийн гурван шатны шийдвэр гаргуулсан. Тэрний шүүхийн ерөнхий зөвлөл энэ шүүх засаглал маань энэ зүйлсүүдийг эргэж харж үзэж байгаа юу? Тэ мэ? Шүүхийн шийдвэр хараа тус бие даасан байдлаар гарах ёстой. Гэхдээ шүүх эцсийн шийдвэр гарахтаа гагцаагүй хуульд нийцүүлж үнэн магад баримт нотлоход үндэслэж гарах ёстой. Гэтэл илт хуурамч баримтууд үндэслээд төрөөс 50 хэдэн тэрбум төгрөг гаргуулах юм хуультанд шүүх засаглал оролцоод яваад байгаа юм шүү. Уг нь эргэн Эдвард Сүрнэн Төрийн банкнаас 32.8 сая долларыг нэхэмжлэхдээ 258 сая төгрөгийг тэмдэгтийн хураамчинд төлөх ёстой байсан боловч дөнгөж 1.5 сая төгрөгийг төлсөн байх юм а. Мөн хадгаламж банкны төлөөлөн удирдлагын зөвлөлийн хуралдааны тэмдэглэл гэдэг нь хуурамч байсан төдийгүй Justin Batkuг нарийн бичгтэйгээ хоёулахнаа гар үсгээ зурсан байжээ. Тэгээд ч хадгаламж банкыг хүлээж авсан Төрийн банкны гэрээнд Эдвард Сүрэн болон Just Group-ийн хоорондох зээлийн батлан даалтын үүргэн шилжиж ирээгүй байгааг алдныхан онцолж байгаа юм а. Одоо энэ асуудлаар авилахын газраас Justin Batkuг нарт дахин эрүүгийн эрг үүсгэн шалгаж байгаа юм байна. Ийхүү Justin Batkuгийн зээлсэн олон сая доллар чухам юунд зарцуулагдсан бэ гэдг нь бүрхэг хэвээр байгаа юм. Түүний зээлсэн мөнгийг гадны дотны шүүхийн шийдвэрээр Эрдэнэ төлбөр болон Төрийн банк өмнөөс нь төлөх болцоход байгаа нь асуудал дагуулж байна. Ингэхдээ хуурамч баталгаа болон гар үсэг ашигласан аргаар улсын үйлдвэр болон улсын банкыг хохироож байгаа энэхүү асуудал Batkuгийн хамсаатнуудыг олж хариуцлага тооцох шаардлага гарч байгаа юм.